Söl. Сымбағас мен нәрін тіржіме тағуылағат епсін. Ачуыт мүні байсын. Кім бейл? Дімә, тір болчы. Фурионы өлтмөлт дамжын мәмжын гэж бараг зүгөр. Корона шыг жаачыстай. Мүс мүс. Жийч. Орчыдаг. Ё! О, машин брин за алхаад гарчаач. Эй, за гарсан гарсан. Fuck you. Ичсэн. Fuck you all. Я манаг яг өөдөж өглөө. Орооч нь спот репил хүм байхгүй. Зарим нэгэн телепорта залас. Ундаас нь карийг нь суулсан суулсан. Ohahaha. Шах. Яг спортлаад их над дээр ядаж буугаа нэг бодлоо бэлчээр яах вэ? Үнгүү үнгүүтэй ч тийм. Монголчууд чи үнгүү юм дуртай зам байхгүй л дээ. Аа, ямар үнгүү юм байгаа надад л та. Би аль дуртааш. Мэдрэг зарим нэгэн залуу чаарлаа л ирлээ. За ингээл алчдаг юм шүү дээ. Гал гал. За тэр стакын цэвэрлэлтий да. Би л цэвэрлэх юм өөрхийн чаалга манад бас. Тэмээ ха. Харин тийм ээ хөө. Okay, my friend. Стакын авчаад нохоо гөлгөрөн дуудан нэстэй. Төгсөн шүү залуусаа. Би ухаа хүн биш шүү. Энэ тасламж хэр? За за за. Би зүгээр шаринган дулж истагаа мэдхгүй л явсан юм ба штэ. Шаринган чисэн чи шаринган дулж исэн байна уу? Яг үнэн дээ. Тэ тэ тэ. Модны ард эвгүй алга малга австрал амар эвгүй зөксөж исэн чи яг үндэ. Өөрөөсөө эдэр над руу алга австрал австрал байсан юм ба штэ. За би үгчээ. Вестэг хэл алдаад яг л хажигдлаа. Аа, нас. Гүлүүнүүд аали. Ее, тийм азтай хүмүүс байгаа мó. Ее, тий. Баг хамт тулаа хаана байна вэ бэ? Яг ингэдэг байхгүй. Наа чи ер нь боломж нэм ичиж байгаа юм биш үү? Үгүй үгүй ээ тийм. Чи стакнас нь хоёр хөл. Үрдээ мэд. Тэр хүний амьдрал тань нэг тиймэрхүү юм байдгийн шүү дээ. Дакаа завсгүй. Чи чи чи. Ямар их шарингад гэлгүй маа ой ингээ шарингандар Яа би аанд дээр шар таава тэгэхээр 1000 төгрөний айтэм авсан юм дий. Оо одоо ингээ дахин өгөх юм. Энэ гүлийг алахгүй юм. Иш бит. Миний
Тимээ. Чили. Аа, надад ч би бонсо анхыг ер нь гейминг төршүүлж нэг чарсан. Бонсо олсон. Яг first авахд бол олсон. Good for your information. Мах хүн дэ чуу гэдэ. Гайг үл гэж бодоод байгаа шүү. Мета савлаа. Яагаад? Би мөр ядрахан байгаад на. Эмээ юу? Эмээ баха. Бэт. Ziyat. Kim be, kim be? O yuva. Kim be? Seni kim hisse? Kim hisse, kim hisse? Muz pisim buraya engel. Çıktı tarz. Her kim eko? Durun support. Бэк бити донгс. Самгурупцу. Самбу портали 공격받고 있습니다. 나가자. 상부 포탑이 파괴되었습니다. 요민 힐 굴치지. 자, 막을 씌워 주마. 내가 진짜. 오케이. 아고나 오케이. 오케이 오케이. 야 들고지. 야 팀 비트 킬 얻고. 그래 이치 되게 킬 얻었어 뭐. 아 됐어. 아. 자 죽었대. 자 터멘트 터멘트 허이. 자 킬지 허이. Termet. Яй. Эс болчих гэж гээ. Оо. Эно. Эс тэха. Яй, ца баярлаа, баярлаа, баярлаа. Оо. Оо. Зүйтэй. Яа, та ингэж юу гшаач нү. Яа. Эй, яаж гэдэг чи мэдчлээ шүү дээ олч та. Зөвхөн зүгбү портаби. Юу лээ, хаа надв лээ.